Тэгэхээр 24 оны төсвийг тодох асуудал орж ирсэн. Тэгэхээр төсвийн байнгын хорооны даргын хувьд засгийн газар оруулж ирсэн төсвийн засвар дээр та ер нь бас тодорхой хэмжээгээр улаанбаатар засвар хийсэн үү? Эсвэл ирчгээр нь дэмжиж оруулж гинүү? Өөрчлөлт юм нэлээм байгаа. За төсвийн энэ тодтохлын хуулийн төсөл дээр бид нэг дагсан хуулиудтай нь холбогдуулаад манай тамгын газрын хуулийн хэлцээр дүгнэлт өгүүлсэн. Эрх зүйн зөрчил ямар ямар зөрчлүүд байна гэдэг. Тэгээ тодорхой хуулиудыг бол одоо буцаах юм санал хураалтуудыг бол төсвийн байнгын оргоор явуулаа буцааж байгаа. Тухайлбал бид нар одоо хүчингү болсон концессийн тухай хуулийн ашиглалт байна. Мөн төсвөөр хөрөнгө нь батгтааг байх тендерийг эхлүүлэх нь гэсэн хуулийн зөрчилтэй асуудлууд байсан юмнуудыг бол бид нар буцаах шийдвэр бол байнгын хороо гаргасан. За мөн төсвийн тодтол өөрөө төсвийн хүрээний мэдгэлээ бас зөрчилд ороод ирсэн байна. Тухайлбал төсвийн тогтвортой байдлын хуулиар төсвийн тэнцэржүүлсэн тэнцэл 25 оноос хойш хас 2 уу шитрэхгүй гэж байгаа. За гэтэл 25 онд хас 3.1 зардал өсөх гээд нь шүү дээ. 26 онд хас 2.8 байсан. За энийг бол тогтвортой байдлын хуульд нийцүүл төсвийн хүрээний мэдэгдэлтэй нийцүүлгээд төсвийн хүрээний мэдэгдлийн 25-26 онуудад хас 2 уу болгож өөрчлөөд за тэгээд энэ яг тэр хэмжээгээр бол төсвийн тэнцвэржүүлэлт нь бол тогтвортой байдлын хуульд нийцүүлээд өгчөж байгаа. Тэгэхээр өөрчлөлтөө магадгүй зүгээр зардлын хэмжээнд хэвээрээ мөртлөө орлогыг нь автоматар өсгөчгүй гэсэн хардлага байна. Гүү. Яг одоо тэр хас 2 болгохын тулд бид яг зардлын орлогын аль алинд бууруулна шүү дээ. Тэгж бууруулсан ба та нар одоо хараараа тэр бид нар яг ийм санал хураалт явуулсан байгаа. Төсвийн зарлагыг одоо баг 3 их найдаар нэмэгдүүлээд орлогыг чинь энэ хэмжээнд дайчлах гэдэг энэ асуудал орж ирсэн байх юм. Тэгэхээр энэ үлдчихэж байгаа 3 сарын хугацаанд энэ 3 их найдварыг үржиж дуусгах ийм асуудал юм шаардлага байна уу? За зарим нь бол зээлийн ашиглалтад холбогдтолтой юм байна. Нөгөө зээлүүдийн ашиглах уу те. Одоо чинь хамгийн том зээлийг солонго 1-2 явж штэ. За солонго 1-2 чинь өөрө 500 сая доллар. Эн чинь энэ жил ирэх жил гээд гол ажлууд хийдэг. Тэгэхээр 500 сая долларыг бид шингээж төсвийн зардалтай тусгана. Тэр энэ зээлийг ашиглахын тулд мөн цэвэрлэх байгууламжийн зээлүүд ч бас том зээл байгаа. Энэ зээлүүдийг ашиглахын тулд бол зардал өсч байгаа. Зардал өсч байгаа. Нөгөө талаар шин 9 арга хэмжээ тусгасан байгаа. Нөгөө том бүтээн байгуулалт гээд тэр нэг одоо түнэлийн асуудал байна. Мөн засгийн газрын одоо энэ төвийг Оросын төв аймаг руу шилжүүлэх, төршлийн дээр шилжүүлэх. За энэ чинь нийтдээ баг төсөл өртгөөр 600 гаруй тэрүм, энэ жил ашиглах 100 тэрүм. Нөгөө өөдөө Монгол гэдэг нэг гүүр гэдэг ч юм уу те. За тэгээ бусад томоохон тойруу зам маам. Энийний техник эдийн засгийн үндэслүүдийг боловсруулахад 300 гаруй тэрүм төгрөгийг ашиглахаар ийм зардал бас нэмж орж ирсэн байна. Тэгэхээр он дуусахад ердөө 3-4 сарын хугацаа үлдэж байна. Удахгүй 10 сард одоо 2025 оны төсөв одоо ороод ирнэ. Тэгтлийн хооронд наан нь ингэж яаран даран шин зардлууд тусах шаардлага байсан уу? Яг энэ хамтарсан засгийн газар байгуулагдлаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр хамтарсан засгийн газар байгуулалт энэ чинь уг нь бол одоо олонх нь ажлыг ил цөөнхөн хялтад тавиад явах сонгогдсон парламентийн зарчмаас нэгтсэн хэрэг шүү дээ. За эннийхээ шалтгааны юу гэж нэг вэ? Энэ нэг явж өгөхгүй байгаа том ажлуудад идэвхцүүдээ хийн, төгжрлийнхээ асуудлыг шийдий, Улаанбаатарынхээ энэ одоо төвлөрлийг сааруулах асуудлыг хий гэдэг энэ агуулгаар л 9 төсөл оруулж ирж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ 9 асуудал нь шийдэгдэх ёстой гэж шийдэх ёстой асуудал л байгаа шүү дээ. Хөшөлтийн хүнд энэ асуудал байна тийм үү? За тэгээд Улаанбаатарын энэ одоо төгжрлийн асуудлыг бууруулах чи гэсэн тэр тойрог зам, түнэл, гүүр гэсэн энэ төслүүдийг хийжэж төгжрөл борно. Гэхдээ яг хөө энэ дээр нэг зүйлийг бол би энэ хамтарч явах үедээ бас улс төрийн шийдвэр гаргаад та нар зохицуулахгүй бол хичнээн гүр зам барь шийдэж чадахгүй шүү гэж байгаа юм бол энэ машины хуч машины импортыг хязгаарлахгүй энэ хэзээ шийдэгдэхгүй. Хичнээн зам барьад хичнээн гой одоо түнэл гаргаад энэ шийдэгдэхгүй байхгүй. Тэгэхээр давхар давхар ийм зүйлийг хий. Тэрс би бүтээн байгуулалтын нь бол одоо эсэргүүцэж байгаа юм байхгүй. Сая таны дурдсан 9 төслөөс гадна бас шинээр одоо соёлын төв барихад 85 тэрбум одоо иргэдэд үйлчлэх мэдээллийн төв гэдээ байгуулахад бас 30 гаруй тэрбум гихчлэн 100 гаруй тэрбум төгрөгийн одоо нэг үр ашиггүй төвшиж болох зардлуудыг шинээр оруулаад ирсэн байна гэдэг шүүмжлэл гарч байгаа. Дэмжил байхгүй шүү дээ. Наадах чинь буруу мэдээлэл байна. Зүгээр яг төсвийн зохицуулалт хийгдсэн юмдыг буруу ойлгоод байгаа юм байна. Одоо жишээл ингэдэг
өнгөрсөн жилийн оны эцэст гүйцэтгэл гарсан байгаа хөрөнгө оруулалтууд гүйцэтгэл гараагүй хөрөнгө оруулалтуудыг шилжүүлчихэж байгаа шүү дээ төсвийн хуулиараа. А тэгэнгүүт оны дараа энэ зохицуулт чинь бас их хэстэй байхгүй юу? Тэрийн тийм зохицуулт хийгдсэн л арга хэмжээ нүд чинь надах чинь. Магадгүй зарим 4-5 жил хэрэгжиж байгаа соёлын төв байж магадгүй. Зарим нь 2 жил хэрэгжиж байгаа соёлын төв байж магадгүй. Тийм л зүйл шүү дээ. Тэрнээс биш шинээр ороод ирж байгаа юм байхгүй. Тэгэхээр иргэдэд үйлчлэх мэдээллийн төвгөөд бас шинэ барилга сумдад баригдах тийм төсөв орж ирсэн байх гэж яриад ах юм. Үгүй үгүй тийм байхгүй. Шинэ юм бол байхгүй. Харин хэлээш зөвхөн зохицуулт шинэ төрөний илж байгаа миний 9 арга хэмжээ. Хамтарсан засгийн газар байгуулагдсанаараа магадгүй дагаад ингээд төсвийн зардал орлогод өөрчлөлт орж байгаа байх гэж бодсон чинь засгийн газрын бүтц бүрэлдэхүүнтэй холбоотой зардал нэх орж ирэх юм болоо гэж харагдаад байна. Засгийн газрын бүтц бүрэлдэхүүнд өөрчлөлт орсонтой холбоотой орлого яах вэ? Одоо жишээлбэл байгаль орчин аялал жуулчлалын яам байсан бол аялал жуулчлалын хөрөнгө оруулалт аялал жуулчлалын одоо мөнгөт чинь соёлын яам руу шилжиж байгаа шүү дээ. Тэгэхээр зарим яах вэ? Шинэ гишүүд бас л чиний тэрэн шиг буруу ойлгоод нөгөө соёлын зардал нь тийшээ ингээд шилжиж чигээр өө ин чин соёлын төв шинээр болцсон юм өнтергээл ингээд эндөрөөд ахшгүй юм л дээ. А ягд гэвэл нэр өөрчлөгдсөнтэй холбогдуулаад төсвийн ерөнхийлөгч захирагч хооронд шилжиж байгаа. Тэр тодтгалыг бол энэ тодтголоор зохицуулсан байна.